эерэг, гэгээлэг, сайн, сайхан, боломж, эдгээр үгс тархинд юу бүтээдэг гэж үзэл бодлоо өөрчлөх хүчийг бүтээдэг. Сэтгэлийн эрүүл мэндэд тань анхааран туслах, амьдралын хүчийг нэвтрүүлэг эхэлж байна. Өдрийн мэнд амьдралын хүчийг сэтгэл зүйн нэвтрүүлэг лав гарагийн дугаар хүрэхэд бэлэн болсон байна. За өдрийн мэнд хүүхдүүд. Өдрийн мэнд. Яг нэг ангид орж ирээс оцсон юм шиг сэтгэл төрүүллээ шин. Тэр юу гэж мэдлдэг вэ сургууль дээрээ? Сайн та сайн байна уу? Манай хуучин анги дээр багштайны амрыг айлтгая. Оо тийм үү. Аша манайх сайн та сайн байна уу гэхгүй гэдэг ингэдэг. Хурдан гэдэг ингэдэг. Ингээд сайн та сайн байна уу? Хурдан мэдлж байгаа юм уу? За тэгвэл сонсогч маань одоо гайхчихж магадгүй яагаад шууд яриа маань эхэлчихвэ гэдэг тийм ээ. Энэ 7 хоногийн амьдралын хүчийг нэвтрүүлэгт маань сард нэг удаа 9 настангууд маань ордог байгаа. Тэгвэл өнөөдөр энэ дугаар хүрэх гэж байна. Өнөөдөр бид хамтдаа 9 наснуудын төсөөллөөр аялах болно. Тэгэхээр 9 настай хүүхдийн төсөөллөөс түүх рүү гэсэн сэдвээр бүгдээрээ хамтдаа аялцгаая. За гэрийн даалгавар өгсөн тийм манайхаа. Тийм. Хэдэн гэрийн даалгавар өглөө? 2. Маш сайн. За эхний гэрийн даалгавар нь юу вэ? Аж жаргалын саваа хийх гэсэн. Аж жаргалын сав. За тэгвэл манай алсуу аз жаргалын савын тухай магадгүй яг одоо бид дүрийг сонсож байгаа сонсогч маань анх удаа сонсч магадгүй шүү дээ. Аз жаргалын шилэн сав гэж юу юм болоо гэд алсуу маань ойлгосноо тайлбарлаад өгөөч. Ер нь л нэг эмээ одоо охиныхоо гунигэлцэн байхад шилэн сав хийгээд тэгээ дотор нь юм хийгээрэй л гэж зааж өгсөн баг. За ундран маань юу гэж бодож байна? Одоо нөгөө нэг эмээ охиныгоо гүнгэлсэн тэгээ байхад нь одоо ингээд сэтгэлийг нь тайвшруулахын тулд аж жаргалын шилэн сав хийгээд тэгээд энэ дотроо ингээд дандаа сайхан үг бичээд урмын үг гэх юм бол тэрэндээ одоо игээ бас яагаад хүмүүс ч гоё урмын үг сонсоод үйлжсэн үг юм бол энийг болно тэрнтэй ижил утгатай биелэх болно. За тэгвэл гунигтай өөртөө таагүй байгаа мэдрэмжээ өөрчлөхийн тулд бүгдээрээ аз жаргалын шилэн сав хийсэн шүү дээ. Happy jar. За тэгвэл эний чинь англиар happy jar гэж нэрлэдэг юм байна л да. Аз жаргалын шилэн сав. За тэгвэл одоо бид нар ингээд ийм цааснууд хийцэн биз дээ. За манай төгөлдөр бас нэгээс хоёр ширхэг цаас хийсэн үү те? 3 хийсэн. Yes 3. Энэ нөгөө ингээ гунигэлсэн үедээ өөрөө тайлбарлах үг чийдэн шүү дээ. Тэгээд би өрнөх их гуниглааг болохоор. За чи нэг удаагийн утгыг бид нарт хуваалцаад өгөөч. Яг юуны тухай бичсэн бэ? Чи гунигласан үедээ юу гэж биччихсэн шилэн сав руугаа? Би юу санаж байна уу? ингээ нэг нь бол санаж. За Нэг өдөр гэхдээ энэ жоохон утгагүй магадгүй. Нэг өдөр манай гэрийн ээж ингээд хороод левчээд ингээд ясахгүй юу? Ингээд ирэхэд амар удаад тэгээ би ингээд ганцаараа гэл мэл асаа гүнийг өрөн жижигхэн гэрэл асаач сууж нам хашаа сууж ийсэн. Тэгээд ээж ингээд ирэхгүй жоохон ингээд удсан байхгүй юу? Зам зүгжтэй болохоор тэгээд би юу ингээд жоохон айгаад жоохон тий тааруулцахгүй юу? Тэгсэн ингээд ажиглан шилэн савн дотроо энэ ингээд төгжээ ихтэй байгаа гэд тиймэрхүү бичсэн. Яг тийм бичсэн. Окей. За тэгвэл аз жаргалын шилэн сав бол бидний таагүй мэдрэмжийг өөрчлөхийн тулд гоё өмнөх сайхан зүйлүүдэд дурсаж бичдэг сав байгаа шүү дээ, тий? За одоо ганц удахыг сонсоод бүгдээрээ дараагийн 2 дахь даалгавар руу оръё. За. Аж жаргалын шилэн сав яг үйл явдал хийчихээ. Энийг мэдэлгүй. Би тэгээд гунигэлсэн үед одоо гээд гүнзгий амсгаа авах цаасан дээр шараачих гээд бахан юм битсэн. Тийм юм бичсэн үү. За тэгвэл бүгдээрээ дараагийн удаа шилэн сав руугаа гунигэлсэн үедээ болохоор өмнө чам тохиолж исэн гоё аз жаргалтай дурсамжуудыг бичээд бас хийж болно шүү заа юу. За тэгээс өөр өнгийн цаасан дээр бичиж хийж болно. Өөртөө байгаа цаасан дээрээ бичиж хийх нэ. За 2 дахь даалгавар бүгдээрээ шилэн саваа оролдохоор нөгөө нэг сонсогчийн чих өвдөн шүү за. За 2 дахь даалгавар нь ямар даалгавар вэ? Алсан хуваалцъя. Түүх зохиож бичих. Ямар нэгэн. Өөрөө зохиож. Өөрөө зохиох нь чухал. Өөрөө зохиох нь чухал гэсэн тий. За тэгвэл өнөөдрийн бидний сэдэв болохоор төсөөллөөс түүх рүү гэдэг сэдэв байгаа. За тэгвэл өнөөдрийн та нараас асуух миний хамгийн ихний асуулт бол
өөрийнхөө төсөөлөлд байгаа тэр түүхийг хуваалцаж эхлэх юм. За та нар маань ихтэй ингээ бичиж ирсэн байгаа шүү дээ тий. Гэхдээ харж уншихгүйгээр чи өөрөө зохиосон юм чинь зүгээр өөрөөрөө яриад өгч болно. За хин эхлэх үү? За хамгийн дөрөнд манай төгөлдөр гараа өргөсөн чи төгөлдрөөс эхлэе. За чи түүхтэй ямар нэр өгсөн бас? Багшаа. Тэгээ түүх юу юуны дараа тухай? биш үү? За. Үлэг гөрөлийн түүх гэх нэр өгсөн. За бид нар гоё шин түүх сонсохтой бэлэн бэ? Ингээд үлэг гөрөлийн одоо ингээд амар тийм гаднах төрөх мөрх амар юм хатуу байдэн штэ. Тэг тийм хатуу гэдэг тийм үг ингэж бас бичсэн. Тэгээд ингээд үлэг гөрөл ингээд 2000 жил баг 2000 жилийн өмнө манай ингээд амьдарч байгаа дэлхий дээр амьдэрдээсэн гэж би нэг сонсож тэгж бичсэн. Тэгээд ягаад одоо байхгүй вэ гэхээр ер нь ингээд мэдгээ тэр үед ингээд нэг удаа ингээд галтуул дэлбэрсэн юм шиг байгаа юм даа. Тэгээд ер нь ингээд галтуулж байгаадаа ингээд амар лаамав гэ амар яд штэ. Тэгээд динозаврууд тэрэнд нь ингээд амар багсан юм шиг байлээ. Тэгээд нөгөө нэг тэнт нь ингээд бас ингээд улирал солилдоод өвөл болсон болохоор нөгөө нэг динозаврууд халуун орнд амьдардаг болохоор хөдний төсөж чадахгүй тэгээд үлдснүүд нь ядл юм шиг байлээ. Тэгээд ингээд тэр динозавр ингээд амар ингээд том өндөг гаргадаг. Тэгээд тэр өндөгнөөс нь мэдээж зулцсан төрөн штэ. Ягаад том бэ гэвэл тэр динозавр ч өөрөө амар том бараг жоохон хүүхдийг 100 үрцхээр том штэ. За. Тэгэхээр тийм том болохоор том өндөг гаргана. За. Тэгээд нэг асуулт бас бичсэн. За. Ингээд хэрвээ одоо хүртэл ингээд динозавр байсан бол та яах байсан уу? Ингээд юу хийх байсан бэ гэжсэн. За гоё төгөлдрийн асуултанд хариулъя. Тэгээд айхлээсэн. Камер юу микрого харна шүү. За өндөр мөн. За өндөр мөн хэлээрэй. Айхлээсэн бахаа бараг. Тэгээд скул амар нөгөө нэг сониуцтай хөдлөөд харахыг хүсэх гэж магадгүй. Байх. За алсан мөн юу гэж бодож байна? Ер нь бол динозавр мэн гэвэл одоо бараг одоо гэрийнхэн хажууд анил гэвэл хизээж гарахгүй л хатуу. Динозавр бараг гэрээ чинь нэг гişг шүү дээ. За. Манай ганц сав дээр Хоёр төгөлдрийн асуултанд хариулъя. Нөгөө одоо би ингээд төгөлдөр гэдэг нөгөө үлэг гүрвэлийг сониуч зангуулаа харахыг хүсэж байна. Гэхдээ маш их хайж байна. Би үлэг гүрвэлээс хайдаг. Гэхдээ түүхэд нь үнэн л дээ. Гэхдээ би үзэх тухтай. Тэгтэл би амар айдаг. За. Ялангуяа кинон дээр амар гардаг. Кинон дээр ихтэй үлэг тэр ингээ юутайгаа ойлголцоо бүр найз болчихдээ шүү дээ динозавртайгаа. Тэгээд динозавр нь өөрийнх нь талд ороо амар юм үнэтэй хамт тэлтэж модалтай. За манай төгөлдөр бол өвлөг хөрөлийн тухай түүх зохиосон юм тий. За тэгвэл надад дөнгөж сая нэг түүх орж ирлээ. Гэтэ зохиож байгаа штэ бүгдээрээ. Нэгэн 9 настай хүү амьдрдаг байж юм. Тэр 9 настай хүү энэ түүхийн нэр нь штэ. Ич хидтэй. Тэгэд нэгэн өдөр гэрийнх нь ойролцоо байдаг ойруу тэр орохоор шийдэж. Айжсэн ч гэсэндээ тэр ойруу ордог нэг юм нууц жижигхэн зам олчихлээ. Тэгээд тэр 9 настай хүү тэр замаар ингээ явсаар хагаад айн гүн рүү орчиж. Та төгөлдрийг хэлээд байгаа. Мэдгүй. Тэгээ айн гүн рүү очисон чинь тэнд нэгэн мэрэгэн ухаантай шар шувуу амьдарч ин гинэ. Тэр яагаад ич хидтэй гэсэн чи айн амьтад нь бүгдээрээ ярьдаг. Шидтэй юм жаа. Тийм шидтэй юм чинь. Тэгээд тэр мэрэгэн ухаантай шар шувуу тэр 9 настай хүүд ингэж хэлж гин. Манай ай модон дотор үнэхэрийн бусдаасаа өвөрмөц нэг ширхэг мод бий. Тэр модыг таних арга нь тэр мод үндснээсээ ахуулаад орой хүртлээ алтан өнгөтэй. Тэр модыг хайж олж чадах юм бол хэрвээ чи тэр модон дээр очиж чадах юм бол тэр мод нэг зүйлийг хийж өгдөг. Өөрийг нь олж утсан хүнд. Юу гэж? Юу? Цорын ганц нэг хүслийг нь биелүүлж өгдөг гинэ. Шид. За тэр хүү тэр модыг олж чадсан болов? Чадсан. Олон замыг туулж явсан баг. Яг зөв. Тэл багтаа жоохон явж байгаа амраад л тэгэл. Тэр тэгээд нэг сэргэлэн хэрэмтэй таарлцсан, бас нэгэн шидэд дагинтай таарлцсан.
Тэгээд тэр зөндөө олон адал явдлыг туулсараа тэр модон дээр атсан. За хүү юу гэж хүссэн бол гэтээ энэ чинь миний төсөөлөл явж байгаа шүү дээ манайхаа. Тэ? Энэ хаач авахгүй дөө төсөөлж байна. Багшаа. За Ингээд ер нь дэлхий дээр ингээ ям байхгүй юм уу хүссэн болоо. дэлхий дээр байхгүй юм хүссэн юм Ингээ болоо. байж исэн тэгсэн мөртлөө одоо ингээ байхгүй болсон. Дээр үед байж исэн одоо байхгүй. Одоо яг Үлэг энэ- үлэг болов. Үлэг гөрөлөг хүссэн юм болоо. За гэтээ би аль хэдийн бодоод авцсан. Би эсэн би бараг би л эсэн бол ичээд талах юм. Би Ичиг шалгыг хүссэн шүү За. дээ. Намайг эрдэмтэй болгооч гэж хүссэн юм болоо. За төгөлдөр. Өндөр микрогоо харааш ойлаа. би эсэн болоод шүү дээ. Тэр хүүгийн өмнөөс эсэн бол би сайн сурахыг хүсэхээсаа гэж. Ич идэнтэй мод штэ. Төсөөлөөрөө. За чи хийсэн бол юу өсөх байсан? Тэр мод бүх хүслийг чинь биелүүлж чадна. Гэхдээ ганцхан хүслийг чинь юу ч байсан биелүүлж өгнө гэсэн. Тэгвэл юу хүсэж болох вэ? Багшаа нэг л хүслийг биелүүлж чадахгүй бах тий. Тэр хүү гүхүүлж чадахгүй бах тий. За өөр. Алло, манай ганцхан юу өсөх байсан? Ич идтэй мод штэ. Юу ч байсан биелүүлнэ. Би ичэдтэй ахыг хүс. Би бас ичэдтэй ахыг хүсдэг ах. Тэгэхээр одоо ингээд хотолс үедээ ингээд зогсож байгаа чад календар сураа гэлс ичээд гол ингээд одоо Багшаа ер нь ингээд ийм гар маран дээр гал гарч чаддаг тийм хүч өгдөг болов. Би нэг тийм хүчил өгс. Гэтэ тэр нүнээс хамгийн онцгой нь шүү дээ. Өөрийнх нь хэлсэн бүх юм биелдэг болвол тэгэл бүх хүч шүү дээ. За. би лав нэг хүсэл гэвэл нэг хүслэг 300 удаа болгох гэж. Шуналтай юм байна. За тэр хүү юу хүссэн гэж? Юу? Тэр хүү дөнгөж төрсөн яг өөрийгөө харахыг хүссэн. Би дөнгөж төрөхдөө тэр үед ямар байсан бол гэв. Намайг би уйлсан болоо. Миний хажууд хэн байсан бол би яг ямар харагдчихсан бол гэд дөнгөж төрсөн өөрийгөө олж харахыг хүссэн. Тэгэхээр тэр хүү юу хүссэн бэ? Цаг хугацаагаар аялж үзхийг хүссэн биз дээ. Багшаа тэр хүүхэд ингээ ээж аавгүй амьдрт юм уу? Харин л дээ мэдхгүй дөнгөцөл надаас гарсан миний төсөөлийн түүх шүү дээ төвлөрөө. Та юм Тэгэхээр та зохиосон юм чинь багшаа та мэдхгүй юмээс өөр хин гэдэг. Харин би бодож байна штэ. би таавтай илүү яа дий. Түл За. яаж тэр хүүхдийг төлөв. За одоо үлдсэн 3 хүнийхээ төсөөллийн түүхээр наялаа тийх үү? За. Манай алсуу ярина гэж захиалга өгсөн байдаг байгаа. Аль хэдийн захиалга өгсөн биз. Аль хэдийн өгсөн. За алсуугийн түүхийг сонсъё. Ингээд битсэндээ баригдахгүйгээр яг чи өөрөө зохиосон юм чинь өөрийнхөө ингээ яриад өгөөрэй за. Ахтай хоёрын тухай зохиосон. За. Эртүр цаг ингээ ахтай хоёр штэ ядуудад амьдардаг байсан юм л та. Тэгээ ах нь штэ дүүгээ ингээ огт хүм мэд тоодгоо. Тэгээ нөгөө нэг дүүн штэ нөгөө нэг зүйдтэй үгээд штэ нэг ахаал түндэл гэд тэрийг бүр аав нь штэ нас барахынхаа өмнө хэлсэн. Тэгээ штэ тэгээд ах нь штэ дүүг ингээ огт тоодгоо болохоор штэ нэгэн өдөр штэ ингээ дүүн штэ дүүн ингээд дүү ахтай хоёрын гэрээ гадаа нэг хөвгшин настай юм нөгөө нэг ингэж хэлсэн байхгүй юу. Би алс холын замыг туулж ирсэн юм аа. Миний хүн надад аяг сүү зүсэм талах өгөөч гэхэд хүн дүүнэштэй ингээд гэрээсээ очиод авах гэсэн чинь хувиа ачаасан ах нь идчихсэн байсан байхгүй юу. Тэгээд нөгөө имэд санаа зовсон хүү зүгээр л ус өгсөн. Тэгээд эмээ таларснаа илэрхийлээ цааш явсан. Тэгээ хэдэн 7 хоногийн дараа эмээ ингээд дүүн штэ ингээд амар хайнаад хүрээд амар өвчтэй болсон байхгүй. Тэгээ ах нь штэ ингээд нэг баярлаад нөө дургу юм чин дүүдээ тэгсэн чинь яг гараад явсныхан дараа ингээд гэрлүүгөө буцсан чинь нөгөө хөгшин эмээ нөгөө гэрийнхэн гадаа зогсож байсан байхгүй юу? Им танг авчирсан. Тэгээд ах нь нөгөө шуналтай их нөгөө ах нь нөгөө им тангийг хараад амар уурлаад эмээ би өөрөө өгчнөө. Би дүүдээ өөрөө тусалчнаа. Та яв гэд. Тэгээд эмээ ингээд нөгөө нэг дүүд тэр ахт нь им тангийн өмнө цаашаа явсан зав. Тэгээд ах нь штэ гэрлүүгөө буцаж ороод им тангийн шууд өгөхгүй зүгээр оронд уучдаг байхгүй юу? Тэгээд нөгөө нэг яг цонхоор харж исэн имээ яг
орж ирснээ тэр им тангийн уулгачаад яг ингээд нүуник ахтаа ингээд та минь яагаад намайг ийм муухай зүйл хийж ийна гэсэн чинь нүуник ах нь нүуник би чамайг анх түрхэд л би чамд дургүй байсан. Одоо явж үзгээ дүүдээ хэлээд тэгээ эмээ хүү хоёр ингээд гэрээс явсан. За дуусна. Би нэг юм хэлье. За Ингээд наа чам бэдэг үл хэлж. тийм үү. Игч дүү хоёр байдаг аахгүй. Зүгээр. Гэхдээ тэрийг алсан өөрийнхөө ах トゥ хоёр болгож бодсон байж болно шүү дээ. За. Түүх сонсоо та нарт юу бодогдов? Багшаа ер нь ингээд тийм амиа асуусан зантай байж болохгүй тийм муухай. Ер нь ингээд ахаа алт хөндлөлт өгөөд илэм хөндлөд нь штэ. Эсвэл яг аавынхаа тэр хамгийн сүүлд насрахын өмнөд яг тэрийг хэлжсэн гэсэн штэ. Тэгээ нөө дүүгээд дэлэм гэхэр чи хамаагүй баг хөндлөн гэсэн үг штэ. Тийм баг хөндлөл гэсэн юм чинь ингээд хамаагүй штэ гэд тэгчиж бас магадгүй. Тэгээд ах нь эсвэл одоо ингээд дүүгээ камер гоёрч. Микрог хараарай. Ах нь эсвэл нөгөө дүүдээ ингээд анх төрөхтэй мэдээж ингээ айлын баг байгаад ирэхлээ штэ. Тэгэл яагаад дүүгээ төрөнгөт бас ингээд өөрөө ингээд жигдэн штэ. Бид нар ч одоо дүүтэй гэж жигдэж байгаа юм чи. Тэгэл жигдсэн талаас өөрөө жиж байгаадгүй. Тэгээд бүр арайс нэг юм болохгүй маа ихэд төрөхөд нь нөгөөний аав ээж нь нөгөөний жоох хүүхдүүд чинь байнга хардаг та. Аав ээж нь жоох дүүгийн байн хараад байхаа нөгөө нэг хүүгийнхэн бас ахийнх нь дургуун нөрсөн болоо гэж бодож байна. Багшаа За одоо надад төр үлээж хараа. Хин өндөр маань тэгж ярьлаа штэ. Дүү төрөнгүүд одоо ингээд бид нар чинь ингээд өмнөх байр суурь маань алга болоод жигдэн штэ гэж тэгж штэ. Тэр үед нь яах ёстой мал өндөр маань. Тэр үед одоо тэгээ одоо дүүгээ хайрласаар левел их эцэг нь бас хайрлаж магадгүй шүү дээ. За манай хасаа тэгж бодож байна. За өндрөм юу гэж бодож байна чи? Дүүгээ ингээ угаасаа хайрлах ёстой шүү дээ. Тэр хүний төрсөн дуун тэр хүнийхээ одоо магтсныхын тасархай тэгээд тэр хүнтэй ингээ холбоотой болно шүү дээ. Одоо манай дүү ч юм уу баг ингээ алхах гээд байгаа байхгүй юу? Тэгэл ингээл тэрэн шиг бас ингээд яагаад дүүгээ ингээ бас хайрлах юм бол одоо нэг хүн тусыг юм бол тэр тусад нь буцаад илтгэе гэдэг шиг дүүгээ хайрлах юм бол одоо би ч муудахад одоо дүү чинь л алс хамгаална штэ. Тийм ээж аваа бас хамгаас. Тийм болохоор ер нь дүүгээ хайрлаад тэгээд одоо ямар нэгэн ажилтаа үед чинь дүү чинь бас ингээд юугаад хэрэгтэй юмнуудыг чи хийгээд одоо жишээлбэл манай хоёр энэ л да. Манай том энэ одоо төгсгөн. Тэгээ хэлний бэлтгэл суугаад тэгээд ерөөсөө ингээд өдөржингөө өглөө хичээлтэй. Өглөө 7:30 гэж гараад орой 9:00 гэж ирдэг аахгүй юу? Тэгээд юугаад анаа маа нөгөө нэг том энэ ихчиг маань өсөж чинь гээд тэгээд ингээ бүр ингээ том савта хоол авчиж өгдөг аахгүй юу байнга. Тэгээд дүүхэн ихчигээ яаж хайрладаг одоо ах хүн дүүгээ яаж хайрладаг гэдгийг одоо ингээ ойлгуулах утга санаатай бас ингээ дүлгэр юм болов уу гэж бодсон. үлгэр биш шүү. Түүх. За үлгэрч яасан яах вэ? За одоо тэгвэл за манай асуугийн маань ярьсан түүх нь айгүй их юм бодогдолж байна. Тийм юм манайхаа. Багшаа бас гой төсөөллөөс гарч ирсэн. Надад болохоор ингэж бодогдлоо. Тэр эмээ одоо тэр дүүг өөрт нь тусалсан дүүг нь ингээд хамт явсан гэсэн шүү дээ, тий. Тэгэхээр заримдаа бид нар заавал хариу нэхгүй тусалдагч гэсэндээ хин нэгэн туслах үед бид нар эргээд бас тэр тусыг бас мэдрэх тийм цаг үе ирдгий байна гэж бодлоо. Сайн санааны үзэрч шар тус гэдэг. Гэдэг баха гэж юу. За одоо манай хоёрын хин ярих уу? За Ондромын маань яри. Ондромынхаа зохиосон түүхийг сонсож байгаа хооронд бас тэндээс юу ойлгож гин, чамд яг юу бодогдов гэдгийг хаалцах нь шүү дээ, тий. Сайн алсагийн түүхэнд ээж заав нэг дүүгийн ингээд төрүүлний 5 аав настай болгочоод нас орсон юм бах та. Гэт аав ээж нь ер нь гараад 4 юм уу 3 юм уу 5. За
За би бол мөөх түүс. За хоёлаа одоо ингэн өндөр маань гоё ганц хувьдад ярьж өгч гин гэж бодоод микрог хараад яриа тийх үү? За. Бид гурав болохоор чамайг дэлгэцнээс харж тийх үү? За. За тэгэхээр ганц хувьд руу хараа ярьж хоёлаа. Ганц хувьдад ярьж өгч гин гэж бодоод. За. Би мөөх түүсэн гэдэг барин нэг төгч гээстэй үлгэр шиг л юм зохиосон. За. Тэгээд эрт үрдийн сахны ялдуу тасханд хоёр охин амьдардаг байсан. Тэр хоёр ингээд өдөр алган мөөх түүхээр явдаг байсан юм байна л та. Тэр хоёр охин өөрөөр элийн хүүхдүүд. Тэгээд ядуудуудад амьдардаг болохоор одоо ингээд нэгнийхээ одоо амийг ингээд хижээхийн тулд ингээд дандаа нөгөө айн руу орж мөөх төдөг байсан. Тэгээд тэр хоёрын өвөө гэж хүн байдаг аахгүй юу? Тэгээд тэр хоёрт өвөө нь мөөх түүхтэн дандаа ингэж хэлдэг байсан. Ямар ч хүн гарч ирж байсан бүб өгөн нараарэ гэж яагаад тэгээд одоо ингээд өсвөлн чанч ангинд явж мэдээ шүү. Тэгээд өсвөлн чанч таарах юм бол миний хэлсэн эхний үгийг мартах юм бол ядаж өсвөлн чанч таарах юм бол одоо өсвөлн чанц юм чи идэх гэж оролдсон шүү дээ. Тэгээд эхлээд нөгөө нэг хоёр охиныг шууд идэхгүйгээр хоол нөгөө нэг надаа миний өсвөлэн хооцсон гэзийг минь дүүртэл хоол хийж өгөөч гэж гоо ингээд нөгөө нэг өвөө нас ингээд ээжийг нь жоохон байхад нь ингээд байсан. Баян тэгж хэлж явуулдаг байсан. Тэгээ өөрөөс жоохон байхдаа дандаа тийм та туулж исэн болохоор бүгдийг нь мэддэг. Тэгээ хоёр охин ч өвөөдөө заа гэж хэлээл айн өрөөстө дуулаад бүжиглээл явдаг байхгүй юу. Тэгээд лээсэн чинь мөөх түүгээд явж исэн чинь чон гарч ирээд хтаа би миний садаглан бус гэдгийг минь хоолоор дүүргэж өгөөч гэхэд нөгөө хоёр маань мартчихсан байсан. Мартаад нөгөө нэг шууд өвөө нь ингэж хэлсэн бохгүй юу яг ихний юун дээр нь тэгэж дүүргэж өгөөч гэж яхад нь чихээ таглаад шууд гүүгэрээгээд тэгээд тэрийг нь мартаад тэр хоёр чинь за тэгья гэд зөвшөөрчихсөн. Тэгээ хоёр охин яг мөөх түүх хоол хийхэд болохоор өвөөгийнхөө хэлсэн үгийг санаад тэгээд хортой мөг зүгээр энгийн мөг гэж яддаг та. Хортой мөгнөөс нь одоо ингэ шарж өгөөд чонгойд бидний бэлдсэн мөгийг амтрахын идээч гэхэд чон амаа алахгүй иддэг байхгүй юу? За. Тэгээд амаа алахгүй идээд төд удалгүй чон ухаан алдаж унсан. За. Ийхүү тэгээд хоёр охин өөрсдийнхөө амийг одоо мөг шарж өгснийхэн дараа өөрсдийнхөө амийг алтгаас ингээд сэргийлж аварч чадсан. За. За. Тэгээ бас нэг асуулттай байгаа. За. Яагаад бас ингээд гэтээ би тэрийг нь хэлээд өгч л доо. Зүгээр. Хоёлаа цаашаа микро. Яагаад чон яг ингээд хүүхдүүдийг ангуулж одоо итгэж завддаг вэ? Тийм асуулттай. Би бол өөрөө хариултыг нь мэдчихэж байгаа. За манай хураа хариулнаа. Би түр хаашаа суулаа. За төгөл дээр багш. Угаасаа чон чин тэгэл угаас ер нь махан хоолт юм чин ер нь махруул дайрна штэ. За хариулт ойлгомжтой. Шууд ганц өдрөө шилжчихээ тийх үү төгөл рүү? Ганц цог биш штэ. Ганц совд гэсэн шүү дээ. Тааш цог Совд гэсэн. Бодчихгүй шээ. Нэвтрүүлгийн хоёр модалцж болохгүй ш. Нэвтрүүлгийн дараа ч гэсэн модалцж болохгүй шүү. За ганц совд. За ингээд яагаад чон ингээд хүмүүс идэх султай вэ гэхээр өөрөө махчин амтан цаанаасаа махан тултай. Анх төрөхтөл мах идчихсэн. Ер нь одоо ингээ их нь одоо мах авчирдаг гэж магадгүй шүү дээ. За одоо өндрөм. Яг би яг зөв хариултыг нэлээ. Та нарын бүгдээрээ яг ойролцоо олж гин чан угаасаа төрлийн махчин амтан тэгээ мөн бас нөгөө нэг одоо өсвөлэн гэжтэй байгаа болохоор ингээд хүмүүсийг ангуучилдаг болохоос түүнээс хойш ингээд өсвөлэн бус байх юм бол зүгээр энгийн мөрөөрөө л амтан байхгүй юу тэр чи зүгээр л амтан штэ ихээс төрсөн хүн шиг амтан. Хүн шиг амтан. За зүгээр. Шиг хүн шиг амтан. За эндээс нь юу ойлгосон бэ манайхаа? Гэдэгт нь анхаарлаа хандуулъя тэхүү. За ганц уу туулцыг нэ. Саяны түүхээс манай ундрмын зохиосон түүхээс нь юу ойлгосон? За ярина. Саяны
Тэгтээ чон ер нь найд гарахаар ер нь бид нэр ойроо гарч чаддаггүй хаа. Тэгээд чон ерөнхийдөө бол тааралдахгүй бүр дээр ойд байдаг штеп. Бүр дээр болно. Тэгээд энэ нь бол таалагдахгүй. Тааралддаггүй. Тэгтээ тааралдах юм бол өвөгийн хэлсэн үгийг би ойлгож авсан. Бас За бас чичи. Окей. Бас юу. За ганц сувдыг бодож байгаа хооронд манай төгөлдөр тэгээд алсан хариулъя тий. Багш сая нөгөө нэг яг эндээс бол хүний хэлсэн үгийг сайн толгоонд тогтоож аваад Зүй тий. багш нөгөө нь ингээд нэг чихээр нь нөгөө чихээр нь гарцдаг хаяа тэгээд шүү дээ ингээд мартчихаар. Тэгэхээр ер нь хүний хэлсэн үг ингээд сайн санаад яг үг мүг ингээд чухал үг хэлж яхад нь томоотой байгаад тэгээд суурмагаад ер нь ингээд юм ингээд мартаж санах. Окей. За томчуудын хэлсэн захиалцыг мартахгүй байх юм бол дараа нь яг чухал үедээ хэрэг болох нь юм. Мөн үү өндөр маань. За гоё дүгнэлтэй л. Би нэг үлгэр хийсэн байхгүй юу? Тэрэн дээр ингээ аав хөө нээж хагаад аав нь ингээд нас арахын хүмүүс яг ингээд хүүдээ цагжсэн байхгүй юу? Тэгээд тэр нэг цагаан мөртэй байхгүй юу? Тэгээд аавынхаа яг хэлсэн үгээр яваад тэр хөө ингээд ер нь ийм баян биш. Одоо арай муухайгаар нь хэлжлэхгүй. Зүгээр тийм ингээ гэр мэр байхгүй тийм эс мэхгүй нэг жоохон жижигхэн аваад хаатай. Тэгээд яг аав өвөөгийнхөө хэлсэн яг захиасаар ингээ явсаар агаад тэр хөө ингээд хаан ч илүү хааны баруун гарч илүү болдог. За. Алсан маань ижлэгийн юм хэлчихсэн гэсэн үг яг саяных нь нэмж хэлэх үү? За ер нь л өвөөгийнхаа хэлснийг ер нь л яг мартчихжээ. Гэхдээ хин нь одоо сансан бол хонгороо зулаа гэдэг хоёр охин байсан бохгүй юу? Тэгээд нөгөө нэг зулаа гэдэг охин нь нөгөө за тгийгээд зөвшөөрсөн. Харин хонгороо гэдэг охин нь нөгөө нэг түүнээс арай нэг 2-3% их чинь болохоор хонгороо нь болохоор 11 настай заяа. Тэгээд зулаа нь 9 настай. Тэгээд ингээд яг нэг нь ингээд айгуу сэргэлэн байна да бас ингээд айлын одоо жишээлбэл одоо манай анаа заяа. Амар сэргэлэн. Тэгээд тэрэн шиг нөгөөний энэ санаад тэгээд яг энэ нөгөөний зохиосон юуны маань гол ингээд утга учирх юм бол одоо ахмадны эсвэгийг сайн сонсож яв. Тэгээд одоо ингээд дараа нь өөрт чинь үрдүдээ хэрэгтэй цагаад үлсэн үед чи одоо амиг чи аврах юу үзлээ л хийж. За одоо ганц суудыг хэлж. Нөгөө би санцаа бас их хол явуулахгүй болсон дээр гүнзгий дэшээ явуулахгүй. Тэгэхээр тань бас таашаа. Би өнөөдөр хоёр охины хийсэн үйлдэлийг хийж болсон. Зөв. багш. Тэгтээ тэр нэг хонгороо амар сэргэлээ охин маань те. Шууд хортой мөг ангуудаа шараад яаж сарсан бол нөгөө нэг дээр үед чи ингэдэг байсан хоёр шулууг шууд ингээд хоорн нь хавсраад тэгээд ер нь ингээд манай ээж бүр дээр нэг жоохон бахад агуу манай анаа илүү тийм бах манай нэг анагийн ээж маань За одоо чулуу үрж гал гаргаад чонд мөөг шарж өгсөн юм уу те? бараг л да. Яаж энэ амар тийм. За одоо бүгд ундрмын түүхээс төр хүн дээрээ түүх үү? За ингээд төсөөлөлөд авах юм бол зөндөл юм болсон баг тийм ээ. За одоо ганц сувдын түүх рүү орохгүй бол нэвтрүүлгийн маань цаг өндөрлөх бас жоохон дөхөж яваа. Харин бидэнд ярих зүйл их байгаа. Тэгээ өнөөдөр амьдралын хүч сэтгэл зүйн нэвтрүүлэг маань төсөөллөөс түүх рүү 9 настангуудын маань зохиосон түүхээр аялж байгаа. За одоо ганц сувдын маань хэлж. би үлгэр тахвц. Зүгээр байна. Үлгэр түүх байсан. За галчгэн хүүхэд бүр үн цэнтэй. Вау. За сонсцгоё. За. Одоо ингээд нэгэн гоё орд нь ингээд хаахт хоёр амьдрал содог гэж. Тэгээд тэр хоёр нэг хүүтэй, ханхуутэй. Тэгээд тэр хоёр жаргалтай. Жаргалтай байсан ч нэг юм санаа завдаг. За. Их хатан жирэмсэн. Тэгтээ нөгөө хүн эрэгтэй та эрэгтэй хүүхэд төрүүлээрээ би эмэгтэй хүүхэд төрүүлэхээр тоглохгүй шүү. Би эрэгтэй хүүхэд хүсэж гин гэд хэлсэн. Тэгээд
хатан нь хүүсийг мэдээг байгаа охин байвал яана гэж санааж завж байсан. Тэгээд удахгүй хатан нь хүүсийг мэдээд эмнэлэгт хэвтээд тэгээд эмчин чиний хүүхэд чинь эмэгтэй байна гэж хэлж дуусаагүй хатан нь гэд уулгалцсан. Тэгээд яхав дээ нөгөө чинь санаа зовоод гэртээ хараад тэгсэн хүн уурлаад би охин хүсэхгүй байна гэд уурлаад өрөөрөө байгаагүйгээд аргацсан. Тэгээд эцэг их нь санаа зовоод яах ч аргагүй болцсон. Тэгээд ер нь сүүлийн үед ингээд хүн гээд сургуулаасаа илчээд гэрийн даалгавар хичээд уцаал майжаад ээж аваага тоохгүй дүүгэж тоохгүй байгаа. Тэгээд нэг өдөр ингээд хүү сургуультаа ирээд хичээлдээ хийгээд байж идэг ахгүй юу. Тэгсэн багш нь монгол хэлний хичээл дээр нэг юм хэлсэн. За. Ингээд хүү гайхан сонссон. Тэгсэн багш нь ингэж хэлсэн. Хүүхдүүдээ хүүхэд бүр үн цэнтэй. Ямар ч хүүхэд байсан голж болдоггүй юм шүү. Дүүнэлчин үргэлж та нарт бүхнээ зориулдаг шүү. Яагаад гэвэл та нар дүүгээ хайрлаж ивэл тэгдэг хэмээн хэлв. Тэгэж хэлсэн. Тэгээд хүү гимээ ухаад гэртээ ирээд би дүүдээ хайртай гэж орилсон. Эцэг их нь гайхан ашгүйдэ хэмээн баярлсан. Тэгээд болсон явдлаа хүү аав ээжтэй ярьж өгсөн. Тэгсэн. Тэгээд эцэг их нь юм хөрхи ингээ тэгээд хүү надаа үргэлж дүүтэйгээ тоглоод тэгээд тэр аж аргалтай амьдралын савгаалсан. За бүгдээрээ бүх үлгэр ярьсан хүмүүстэй алгадчихъя те. Үлгэр түүх. Манай дөрөв чи ямар гоё дараахан ташдаг болцсон. Яасан гинэ төгсөлд нь алсан. Юу хөөрхин гэсэн юм ахыг нь. За, яста гоё түүх вэ те. За хин хаалцгаа. Юу айлгсан? Одоо дүүгээ хизээч тоохгүй ажиллахгүй гэдэг ойлгосон. За, төгөлдөр Яг нэрэн дээр нь л гомдлоо. Хүүхэд бүр үн цэнтэй гэхэр чинь одоо тэр хүү жоохон эмгтээжсэн, эргэжсэн уусаад ирж байгаа л хүн шээ. Ялангуяа эмгтэй төрж байгаа юм чинь ер нь бол эмгтэй дүүнэр эргэтэй дүүнээс илүү одоо ингээ ахыгаа ингэж хайрлаж илүү их хайрлаж халамжилдаг магадлалтай. эмгтэй бол. За ундрам. За би ооли ганц авдаа ингэж ярьсан түүхээс бол ийм юм ойлгож авсан. Одоо ээжнээс ингээ хүүдээ санаа зовоод байгаа штэ. Охин дүүтэй олохгүй гэж хүн зүрөөдлээд байдаг. Тэгэл яагараагүй цаанаас одоо тэгээ охин дүүтэй олцож байгаа. Тэгээд яа юм чи охин дүү гэдэг чи одоо бас ингээд яахгүй хүүхэд байсан бол өөдөө штэ одоо өөрийгөө ч ойлгож чадахгүй дүүгээ ч ойлгож чадахгүй. Тэгээ тийм болохоор эмэгтэй дүү бас өөрийг нь одоо ойлгоход туслаад бас ингээд хомд байх юм болоо гэж бодож байна. Тэгээ бас ингээд завх зүдрэх үед нь одоо ингээд эрэхтэй дэнэрч өөстөө одоо төсөөлөх юм бол өстөө бараг л хүлээж ирэн дээр гаргасан юм шүү дээ. Тэгээд охин дүү чинь одоо ингээд зүдрэж таахт нь одоо тус юм болоод бас ингээд хамгаалаад асраад яваад юм болоо гэж бодож байна. Тэгээ гол нь хүүхэд бүр үн цэнтэй гэдэг нь одоо ямар ч одоо багшийн хэлсэн үг нь бүр амар үнэн байгаа байхгүй юу. Хүүхэд бүр үн цэнтэй одоо охин ч байсан хүү ч байсан одоо ингээд хүний дүүл эмчин ижилхэн хүн л эмчээ тэгээд одоо ингээд хайрлах хэрэгтэй л. За манай ундрам өнөөдөр чих урт удаан дүгнэлт хийж хийсэн өдрөө штэ тий. За баярлаа ундрмаа. Гоё бас ухаарл байла. Бас хүн болгон хэрэгтэй тийм ээ. Бүгднгийнх нь л ярьсан түүх надад бол маш их таалагдлаа. Алгадчихгүй. Тэгээ таашилтаа бүгдээрээ. За бүгдэнд нь л алгадчихсан тийм ээ. Би нэг асуулт асууя. За тэг. Яагаад хөөхөд бүр үн цэнтэй вэ? За ундрам ихлэ гараа өргөсөн. Яаж үтсэн үдэн чад? Яагаад хүүхэд бүр үн цэнтэй вэ гэхлээр одоо ижилхэн л хүүхэд учраас тэгээд одоо
мэдээж ээж аавд нь юу байгаа штэ. Одоо би ингээд дүүгээсээ хол явж чаддаггүй байхгүй юу? Дүүгээ төрснөөс хойш одоо ингээд жишээ авах юм бол жишээ татах юм бол би одоо дүүгээсээ хол явж чаддаггүй. Тэгээд одоо дүүдээ ингээд маш их хайртай болохоор хол явж чаддаггүй байхгүй юу? Яг цагаат булаад хажууд нь байхаар бол ингээд тоохгүй байдэн штэ ах их нар чаа. Одоо жишээлбэл манай хоёрын жишээ татъя. Наваг ингээд тоохгүй зөө. За. Тэгэл би ч одоо ингээд дархан яваад уйлэндээ очих юм удаа дүүгээ санаал. Тэгээд яагаад хүүхэд бүр үн цэмтэй вэ гэхээр эрэгтэй эмэгтэйчээс хамаагүй нэг л ихээ сурж байгаа. Тэгээд ижилхэн хүн юм чин хүүхэд бүр үн цэмтэй гэж бас би бодож байна. За окей. Төгөлдөр Ингээд ер нь л ингээд энэ ягта жоохон адилхан заяа. Тэгээд тэр хүүхэд чинь угаасаа л тэр хаанхуу тэгээд яг саяхан гүн төрсөн гүн хоёр нь угаасаа л тэр хаан хата хоёрын хүүхэд ер нь л тийм адилхан хүн хүүхэд гэж бодож байна те. За, алсууд хариулт байна уу? Алсууд маа? Бэнэ үү? Аха. За. Яг миний зохиосон шиг ах トゥ хоёр яар. Аха. Одоо гүнж хаанхуу хоёр л гэсэн үг шүү. Тийш. Ер нь л тоо нүуний ер нь л хүүхэд яагаад үн цэнтэй вэ гэвэл хүүхэд ч одоо өсөж томроод хүмүүс болно штэ. Хүн болно штэ. Тэгтээ нүунийг Хөөрхөш. За. тэгснэ жоо нүунийг заримдаа ингээд жилийн дараа бүр том болчтой штэ. Тэгтээ нүунийг багт насны дурсамжаа нүунийг заримдаа жоохон сандгүй. Тийм болохоор одоо өөрийнхөө одоо өөрийнхөө төрүүлсэн хүүхдээ одоо баг насны хадур усамж дээр баг. За. За одоо хүүхдүүд чинь хүмүүс болно шүү дээ. Энэтэй холбоотой асуулт асуумаар байна. За манай онд ганц удаа хариулт авсан уу? Яагаад хүүхэд бүр үн цэнтэй юм болоо гэж асуулт. Хариулт нь одоо энэ ахгүй. Та нарын бараг л төгчийн ингээд яагаад гэвэл одоо хүүхэд бүр ижлэн ээж авийн хөөрхөн л хүүхдүүд тэгээд одоо жишээлбэл биений хайрлаж явал зөрүүлээд буцаад том болоод хайрын өгнө гэсэн үг. Тийм л хацуултай, утгатай. За, миний хувьд болохоор хүүхэд ингээд төрсөн байна гэдг нь л тэр чигээрээ үн цэнийг дагуулдаг гэж боддог. Бүр хүүс огт хамааралгүйгээр. Чи энд байгаа нь л маш том үн цэн ахгүй юу? яг ээжээсээ 99 минут төрсөн л Яг үнэ. Багшаа одоо ингээд За уучлаарай манайхаа. Нэвтрүүлэг маань өндөрлөг төхөд байна. Тэгтэл надад зөндөө олон асуултууд байгаа даа. Та дөрөс зөндөө олон гоё зүйл гарч ирээд байна. Тэгвэл бас сонсогч нар маань ч гэсэн өөр асуултанд яаж та нарын төсөөлөл бас гарч ирэхийг сонсохыг хүсэж байгаа. Тэг манай алсуу сая нэг юм зүйл ярьж бид нар чи ирээдүйд уус л хүмүүс болно штэ гэд тий. Гоё хөгжилтэй юм шиг мөртлөө үнэн зүйл. Тэгвэл чи ирээдүйд өөрийгөө ямар том хүн болно гэж төсөөлдөг вэ? За төгөлдөр манайд гоё товч хариулах хичээгээрэй. За. Башаа ер нь ингээд том болоод ямар ч юм чи ингээд мэрэгжил сонгоно штэ. одоо анги манга төгсөж шүү. Тэгээд би ерөөс ингээд мэрэгжилтэй болохыг хүсдэг заяа. Зүгээр л ингээд ютубер болох гэсэн. Тийм л том хүн болно да. За. Товчхон хариулаач шүү бүгдээрээ. За угаасаа би одоо том болоод ингээ мэрэгжил сонгоно. Аха. Хамгийн гол нь нөгөө нэг Микро гойртай шүү. одоо ингээд би одоо гэр бүл дотор нэг ээж маань баян нэг юмч байж хахад амар гэдэг аахгүй юу? Тийм болохоор би том болоод юмч болно гэж бодож байгаа. Юмч ах жоохон л хэцүү. Гэтэ түргэний юмч бол бүр хэцүү. Амар ер нь нэг гэр бүлд ер нь ингээ хамгийн залуу нь ер нь ингээд эмч байх юм бол ер нь ээж аавнуудаа наслах магадлалтай. Яг л эмч нь охин эмч. За, ирээдүйн өөрийнхөө төсөөлж байгаа шүү дээ, тий? Та нар маань ингээд нэг өгүүлбэрээс маш олон гоё зүйлийг хэлж байна л та. Гэтэ бүх хүмүүсийн саналыг багтааж сонсохын тулд өргөжүүлээд их яриагаа. За, ганц уд маань өөрийгөө ирээдүйд ямар том хүн болсноор төсөөлдөг вэ? Төсөөллөө. Би тэгтээ сайн хүн болохыг хичээдэг. Тэгтээ хүн бүр алдаа гаргадаг. Тэгээд тэгсэн ч хүмүүс сайн хүн байхыг хичээдэг. Тэгтээ хүн бүр алдаа гаргадаг учраас төгс байж чаддаггүй. Зарим нь төгсөж тийм зарим нь ер нь аль төгс байж чаддаггүй. Гэтэ би том болоод
одоо би дуучин болохыг мөрөөддөг. За. Чи тэгвэл ирээдүйд өөрийгөө дуучин болсноор төсөөлж мөрөөддөг юм биш тийм ганцуу да. За харин алсан маань. Би өөрийгөө одоо анги мэнгэ төгсчөөд одоо нөө ажил мэжлээ сонгоно штий. Тэгэхдээ би ер нь лав багш болохыг хүсэж байна. Сургуулийн багш. Ер нь лав одоо нөө нэг хичээлийн шинэ жил болохоор одоо бас хүүхдүүдэд баяр хүргэж мөргөн штий. Тэгтээ одоо баг багш болно гэвэл одоо хүүхдүүдэд олон юмыг сургаж хүмүүжүүлнэ. Тэгээд ямар нэгэн хичээл дээр одоо ойлгохгүй байгаа юм зааж өгч өгнө гэдэг. За тэгвэл жоохон төсөөлөл ярьж байгаа юм чинь бүгдээрээ жоохон ари өөр юм асуугаад тэр нэвтрүүлгээ өндөрлөе тэхүү. За. Супер хүчтэй болъё гэвэл ямар супер хүчтэй болмоор вэ? Цаг хугацааг ухраадаг. Яагаад? Ягаад гэвэл одоо ингээд Микрогоо төхөрөө. ягаад гэвэл одоо ингээд цаг хугацааг одоо ингээд ухрааж өрсөлдөг байвал гоё штэ. Одоо шалгалтаа ингээд шалгалтаа одоо ингээд ихтэй дуусаагүй гэх тийм юмд би ашиглахгүй. Зүгээр өөрийнхөө байгааг харна. Тэгээ ээж аваагаа яаж багаахта ямар эснийг нь харна. Тэгээ би ч бас одоо манай одоо нэг 10 гаруйтай байхгүй юу? Тэгээд яасан манай дүү чинь бас би дүүшиг байхдаа пампстас гарсан зөө. За. Тэгээд яасан яг тэр ээж маань тийж хэлжсэн бохгүй юу? Тэгээд би үний юм болов худлаа юм болов гэдгийг амар сонирхсан хөдлөө харамаар санагдаад байгаа бохгүй. Тэгээд бас ингээ хойшлуулж урагшлуулдаг байхаар шалгалтын дээрээ хит авах хөрнөө шууд харчаал. Тэгээд за тэгвэл ийм буруу юм байна гэж тэгээд засаад биччихэн. За гоё төсөөллөө. Бүгд нь яриулна. За ганц удаа. Би ичэд таахыг хүсэж байна. Ямар? Бүхнийг хийдэг тэгвэл тохиолдол ичэд. Яагаад гэвэл цаг хугацааг хасааж алдаг, ухрааж алдаг, явуулж алдаг, бүхнийг хийж алдаг. Тэгээд би одоо жишээлбэл аялалд гарахтаа ингээд надад жишээлбэл идэх юм байхгүй лаа. Тэгээд давхараараа ингээ гарах чинь тэгээ бас шалгалтаа хийхдээ ингээд муу ана авцсан байвал ухрааж агаад бүгднгийн засаад хийчээ тэгээ өгөөд 100% авчихна. Гэхдээ амар зүү байна. За. Төгөлдөр. Би бол штэ ингээд хүний ингээд хүслийг биелүүлдэг хэлсэн бүх юм ингээд бүтээг юм бол яагаад заавал гэхээр ер нь л ингээд гадуур ингээд ядаж үдэрсэн мөнгө санахад ингээд гадуур хөгжмөжөнд тоглоом байж идэг ийм хүмүүс байдаг штэ. Тэр хүмүүст одоо ингээд хүсмүсийг биелүүлдэг гэр баримттай болгодог ч юм уу ер нь ингээд хүмүүсийн хүслийг хүмүүсийг ингээд баярлуулахын тулд тийм хүсэлтэй алмаар. За, асуу. Ер нь л одоо бүх зүйлийг сайн чаддаг. Ер нь бүх зүйлийг чаддаг. Ямар ч байсан одоо хүмүүсийн чаддгүй байгаа зүйлүүдийг одоо тусалж тэгээд дэмждэг тийм чадвартай болмаар. Тэгээ хүмүүсийг штэ чаддгүй юм зааж өгдөг. Тэгээд өөрөө ингээд бүх зүйлийг мэддэг болохоор зарим хүмүүстэд зааж өгч байлаа штэ. Зөв. Бүх зүйлийг чаддаг болоод бусдад туслахыг хүсэж байгаа хүмүүс байгаа юм шүү дээ, тий? За, манай ганц өв тарин шалгалтынхаа дөнгөж засахаар явж байгаа юм уу да? Хийдтэй болох юм. За. Тэгээд юу нэг асуултаа ингээд засаа яваад ивэл баг ирдэв сурахгүй хаа. Найруулагч нь юу гэж захилаад төгөлдрөө санаж гин үү? За, нэвтрүүлэг өндөрлөхөд 2 минуттай байна. Яг одоо амьдралын хүчиг сэтгэл зүйн нэвтрүүлэг маань төсөөллөөс түүх рүү гэсэн сэдвээр аялж байна. 9 настай байх үе хамгийн их төсөөлөл бас өндөр байх үе юм байна л та. Та нар төсөөлөд айдаг үсттэй. Тэндээс юу гараад ирэх бол гэж төсөөлөд. Тэгвэл бас гой зүйлийг ч гэсэн төсөөлдөг үсттэй. Тийм зүйл бол ямар гоё вэ гэд тийм ээ. За тэгвэл одоо нэвтрүүлэг өндөрлөхөд бараг л 1 минуттай байгаа. Хамгийн гоё аз жаргалтай төсөөллөөсөө нэгийг хуалцаад дуусгая шууд. За ингээд ундрамаас эхлээд явчих. Нэг өгүүлбэрээр л хамгийн гоё аз жаргалтай нэг төсөөллөө хуалцаач. Би ингээд хоёул микрог байна. Би ингээд одоо ингээд
юу гэмээд хамгийн аз жаргалтай төсөөлөх юм бол одоо ингээд амар одоо ингээд сайн сурдаг болоод тэгээд ангийн даргалахыг л хүсдэг. Ангийн дарах. За чи болно өндрмаа. За. Гас. За. Хойлоо. Миний хамгийн жаргалтай тусламжууд бол Төсөөлөл нь гэр бүлтэйгээ ирээдүйд сайхан амьдрах. Одоо ээж аав маань урт наслах. За, төгөлдөр маань. Ингээд би юу нэг хаяада өөрийгөө ингээ Америкт очиж сураад бүр Америкийн ингээд хамгийн сайн сургуульд ингээд төгсөд бүгд ингээ зөө аваад ер нь тийм. За. Тийм эрдэмтдээ хүн болцсон явж байгаагаар Төсөөлдөг өө. Чи чаднаа төгөлдрөө. Тэгэл чи бас хичээл айгу сайн хийдэм штэ тий. Манай төгөлдөр чи хичээлээ сайн хичээнгүй идэг штэ. За. Ер нь л гэр аз жаргалтай төсөөлөл гэвэл одоо гэр бүлтэйгээ холын замуудад туулж ил. Тэгээ би бинтэйгээ одоо амар их одоо ихийг адлын явдал туулж ийн. Тийм юм байвал арайлахгүй. Гэхдээ муухай зүйл таалахгүй гэж л Бодож байна уу? ялангуяа тэр нэг ундрмях шиг чон ман тал. Тэгвэл маш сайхан байна гэдэг. За нэвтрүүлэг маань өндөрлөг төгссөн байна. Энэ жил чинь хэдгээр сар илээ? Одоо нэг 12 дугаар сар. шинэ жилийн 12 дугаар сар шинэ жилээр бид нар юу авдаг лээ? Бэлэг. Яа бэлэг авд юм бол. өвлийн өнөс бэлэг авдаг. Багшаа. За одоо тэгвэл яг одоо нэвтрүүлэг тусахад найруулагч нь өвлийн өвгөн болцсон байж байгааг бол та нар итгэх үү? Итгэж байна уу? За тэгвэл одоо бүгдээрээ нэвтрүүлгээ дуусаад 12 сард амьдралын хүч сэтгэл зүйн нэвтрүүлэгт энэ өмнөх бүх цаг хугацаанд нь орж байгаад нь талархаад найруулагч нь өвлийн өвгөн болцсон бэлэг бэлдсэн сууж байгаа шүү. За яа. За тэгвэл нэвтрүүлгээ дуусах уу? Тэгсэн байна уу? За нэвтрүүлгээ өндөрлөе. Амьдралын хүчийг нэвтрүүлэг энэ түрээд өндөрлөө. Та биний нэвтрүүлгийг Гэр бүлийн радио 104.5 пэйж хуудасаар дахин ухраан сонсох боломжтой шүү. Та 9 наснуудыг илүү сайн ойлгохыг хүсчээвэл тэдний төсөөллөөр бас аялахыг хүсчээвэл магадгүй та хүүхдтэйгээ яаж ярилцах ёстойгоо ойлгохгүй байвал бидэнтэй хамт байгаарай. Баяртай. Баярлалаа. Ирээд буцах богинохон цаг хугацаанд хамгийн түрүүнд өөртөө таалагдж амьдр. Тэгж хожил өөрийгөө ч бусдыг ч хайрлаж чадна. Сэтгэл зүйн боловсрол олгох амьдралын хүчийг нэвтрүүлэг танд хүрэлээ.